Би бол маш тодорхой асуулт асуусан. Маш бүрхэг хариулт авсан. Тэгэхээр одоо дахиад асуух бас. Эхлээд бол хэлье. Гадаадын хөрөнгө оруулалтыг зээл тусламжийг одоо өөлсөн үрэшгүй гэсэн юм бол алга. Японы ард хүмүүс бол Монгол улсын зах зээл шилжих шилжилтийн хүнд үед бол тусламжийн гараас сунгаж ирсэн гэдээ мартааг баг. Гэхдээ зөв ойлгоорой. Энэ нисэх буудал яаж яваад 247 сая доллараар хийгдэх ёстой? Энэ нисэх буудал 600 сая болж нэмэгдсэн, батлагдсан төсөв гэж байд юм уу? Төсөвт хөндлөнгийн хяналт хийгдсэн үү? Хөрөнгө оруулалтыг зүйл анги болон одоо ямар бүтээн байгуулалтын засварсыг задлаж над нэг хэлж өгөөч. Шинэ нисэх буудал 6 хоолойтой 108,800 метр квадрат талбай өгөх агарын хөлгийн зогсоолт. Буйн тухай 155,000 метр квадрат агарын хөлгийн зогсоолт. Олон улсын жишгээр хөшигтний хөндөг шиг ийм буудал барих үнийн дундаж өртөг хэд байд юм бэ? Үүнийг нэг хэлж өгөөч. Зөвлөх үйлчлэгээ гэдэг компани авсан юм гэсэн. Тэр одоо хичнээн төхөөрөмжийн өртгөөр зөвлөж байгаа юм. Ямар зөвлөх үйлчлэг үзүүлсэн надад нэг хэлж өгөөч. Яаж яваад Японы энэ дөрвөн компани консорциум Jalux гэж консорциум нисэхүүдийн 51% авахулчих ба. Концессийн гэрээгээр. Адлагдлаа 51-49% үүрнэ гэж ярьж байна. Хүн ам цөөтэй зах зээл хязгаарлагдмал жилд ирэх жуулчдын тоо хагасыг хүрдэг ийм оронд хизээ бид одоо ашигтай ажиллаж хизээ авсан зээлийг хүүтэн өгсөн менежментийн хувьтай төлөх юм бэ? Үүний хийхдээ Монгол хүний худалдаа авах төлбөрийн чадвар суурилаагүй. Төлбөр хураамжийн Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудалд мөрдөгдөж байгаа өнөөгийн тарифаас 43-аас 747% нэмэгдэх. Нэг зорчигчд ноогдох үндсэн тариф 81,800. Нисэх буудлын хураамж 51,700. Нислэгийн тээз 132,300 төгрөгөөр нэмэгдэх тооцоо гарч байна гэж мэрэгжлийн хүмүүс ярих юм аа. Үүнээс үүдэд орон нутгийн нислэгийн тариф өснө. Зорчигч урсгал буурна. Алдагдaltaй алсын аймагт нисэх боломжгүй болно гэсэн ийм дүгнэлтүүд гараад байна. 43-аас 747% төлбөр хураамж нэмэгдэхээр ерөнхий зорилтын нислэг үйлдэх боломжгүй болно гэсэн ийм эдийн засгийн судалгаанууд гараад байна. Энийг надад нэг хариулж өгөөч. Хөшигтийн хөндөний олон улсын нисэх онгоцны бодол яг хизээ бүрэн ашиглалтанд орох вэ? Надад нэг цаг хугацааны энэ юм хэлж өгөөч. Тус буудалд ажилдаа халдлын албан хаагчдын орон сууц түүнийг дагсан үйлчлэхний барилга байгууламж өнөөг хүртэл эхлээг байна. Яаж хийх гэж байгаа вэ? Энийг нэг надад хэлж өгөөч. Чингис хаан нисэх онгоцны буудлын одоо буйн тухай аэродром болгон ашиглана гэж байгаа. Энэ талаар нэг тодорхой мэдээлэлүүд өгөөч. За мөн одоо 6-ад нь асууя. Энэ Мяд компани бол манайд ганц том тооцогд үндэсний агарын тээвэрлэгч. Энэ компани хувь зээнд их санаа зовж байна. Сүүлийн үед энэ либералчл нэрийн дор хөвчл яригдлаа гэдэг юм яваад байх юм. Энийг яг яаж зохион байгуулах гэж байгаа вэ? Цаашдаа бол энэ Европын чиглэлийн агарын тээврийг Туркиш Airlines, Азийн чиглэлийн агарын тээврийг энэ Korean Airlines өгөх гэж байна гэдэг яриа явах юм. Энэ талаар нэг мэдээлэл надад өгөөч ээ гэж хэлмээр. Баярлалаа. За. Хариул. Хэн хариулах вэ? За, Тэрдэн сайд. За, энэ төрөм бияс дурдсан сангийн яамны улсын хурлын гишүүн бодлороор ахлуулсан ажлын хэсэг томилогдож энэ дээр бол ажилласан байлээ. 2015 онд бол ажилласан. За, үе үеийн одоо ерхий сайдрын үед энэ асуудлууд бол хөндлөгдөж байсан. Би түрүү хэлсэн. Ер нь бол бидний одоо анхны авж байгаа зээлийн өртөг, тухайн техник эдийн засгийн үндэслэлтэй 2006-7 оны үеийн одоо ийм техник эдийн засгийн үндэслэлүүд. Энийг яг үйлдвэрлэлтэй холбоотой барилгатай холбогдоод ирэхээр энэ дээр бол үн өссөн. Энэ үнийг бол тухайн үеийн одоо улс их хурл заад тусмаа одоо банкны хороодор бол бид нар бол оруулж ирсэн. Жишээ нь 12 он хүртэл бол би өөрөө ажиллаж байсанд энэ одоо төслийн багийн нахлаад ажиллаж байсан. Үй үй шаттайгаар бол энэ хяналт шалгалтын нь бол хийлэгж байгаа. Тэгээд сүүлд бол 14 он 13-4 онд бол энэ дээр бол өртгийн нь бол нэмэгдээд засгийн газар хоорондын бол хилцээрээр хяналт шалгалтынхаа үндсэн дээр судалгааныхаа үндсэн дээр үнийн бол өсгөөд явсан юм байлээ. Нэгэнт ихлүүлсэн үйл ажиллагааг бол зогсоож болохгүйгээр одоо засгийн газрын хоорондын зээл тусламжийн хүрээнд бол шийдсэн байлээ. За, бид бол энэ нисэх буудлыг цаашаа авч явах менежментийн хувьд бол олон талаар бол ярьж илвэс. Төрөний 2014 онд байдаг баха сайхан билэг ерөнхий сайдын засгийн газрын үед шийдвэр гараад Японы талтай ярьж байгаад энийг Монголын тал Японы талтай хамтраад эзэмшиж гэсэн ийм шийдвэрийг бол засгийн газрын тогтоолгоороо шийдтсэн юм байл. Өнөөдрийг хүртэл бид нар энэ засгийн газрын тогтоолын дагуу явж байгаа.
хамтарсан энэ менежментийн хүрээнд бид нар нэг 30 орчим жилийн хугацаанд бол эзэмшил одоо хамтарж эзэмшинэ гэсэн ийм төлөлд гаргаад одоо гэрээн дээр бол сууж байна. Энэ хугацаанд энэ 650 сая долларын хэмжээний өртгийг бол төлнө гэсэн ийм бодолтой болоод ажиллаж байгаа. За шинэ буудлууд дээр бол янз янзын хөндрүүлүүд гарна. Газрын үйлчилгээ болон бусад төлбөрүүд бол нэмэгдэнэ. Энийг бол бид нар тодорхой хэмжээнд одоо урт хугацааны хүрээнд энэ одоо аж ахуйн нэгжүүд болон нисэх одоо тээвэрлэгч байгууллагуудад бол аль болох хүндрэл багтаагаар иргэдэд аль болох хүндрэл багтаагаар бол тооцоод ангилж хаашаа явуу гэсэн ийм одоо төлөлтийг хийж байгаа. Энээс ч өөр бол бас арга алга байна. Нийт бол 32 жилийн хугацаанд бол энэ төлбөрийг төлөх төлөвлөгөөтэй байж байгаа. Энэ хүрээнд бол тодорхой юунод төлбөрүүд нь бол нэмэгдэхээр харагдж байна. За иргэний нисхийн хувьд тэр тусмаа бол мятын хувьд бол хүндрэл байгаа гэдгийг бол харж байгаа. Сүүлийн үед бол мяттай холбоотой хувьчлийн асуудлууд яригдаад байгаа шүү. Нилийн одоо тав хүн манай нилийн гаргаж ир тавиад байгаа шүү. Миний хувьд бол одоо сайдын хувьд энэ компанийг хөлдөөр нь босгох тэр тусмаа энэ салбарын либералчлалын хүрээнд ажиллах болцоог нээхийн тулд 49% хүртэл бол хувьчлах боломжтой гэж би дуурсан байна. Боломжтой гэсэн байна. Эний цаана бол төрийн өмчийн хороо бодлого гаргах ёстой, засгийн газар бодлого гаргах ёстой, улсын их орлоор орох ёстой. Энэ бол асуудал түүхийгээр байна. А нөгөө талаар шинэ нисэх буудлаар очих зөвхөн мяд компани биш. Бусад компаниудад бас адилхан төлбөр хүндрэл үүснэ. Энэ хүндрэлийг бол тухайн үед нь бол харж үзэж шийдэхээс өөр бол гарц биднэрт байхгүй байгаа шүү дээ. Хуучин буудлууд дээр бид нар ажиллаад байх ямар ч болцоо байхгүй. Тэр тедргүй шинэ буудлууд дээр очих нь. За шинэ буудлын хувьд бол би сая хэллээ 2018 онд бол багтааж энэ ажлыг бол нисэх одоо болцоог нь бол хангамаа л гэж ажиллаж байгаа. За орон сууцны хувьд нийт одоо гарамж өгшөө.